За тэгэхээр өнөөдөр дэлхийн их баригчдын өдөр тохиож байгаа. Тэгэхээр бид та бүхнийг нийслэлийн өргөө амарчих газрын их баригч оюун чимэгтэй уулзуулах гэж байна. Тэрээр энэ салбарт 35 жил тасралтгүй ажиллаж байгаа их баригч байгаа. Танд өглөөний мэнд төргий, бас баярын мэнд төргий. Баярлалаа. Аха. За та өглөө шууд өнөөдөр шүүн өөрөөр одоо 5 цаг хүртэл жижигүрлж байгаа сайн шууд манай студид руу ирлээ тийм ээ. За шинэ хичнээн хүүхдийг их барьж аав. За өнөө шүн нь бол уурчин нь бол нийт 24 цагтаа бол 35 их ямарсан байгаа. Аа нийт 24 цагтаа жижиг бидний одоо миний жижиг дээр 22 их амарсан. Тий. За тэгэхээр яг одоо Монгол улсын иргэмт маань 3 сая хүрчихлээ. Тэгэхээр энд бол мэдээж их баригчдын үүрэг оролцоо их байгаа. Ер нь бол улсын хэмжээнд их баригчдын тоо бол харьцангуй цөөн байдаг. Гэхдээ ачаалал авж байгаа ч гэсэн өнөөдөр бол үүргээ нэр төртэй хариуцлагатай биелүүлж ирсэн байгаа. Тэгэхээр таны хувьд яагаад энэ мэргэжлийг сонгов? Бас 35 жил ажиллана гэдэг бол маш ариун туршлага байгаа шүү дээ. Тэгэхээр таас өөрийнхөө энэ яаж энэ одоо их баригчийн гараагаа хилж энэ талаараас үзэгшдэг оролцооч. За би өөрийн хөсөл сонирхлын дагуу энэ мэргэжлийг сонгосон. Гэхдээ бас миний ээж аавын одоо одоо айл гэрт одоо эмнэлгийн те эмнэлгийн мэргэжилтэй юмч байх шаардлагатай гэсэн бас тийм зарчмын дагуу бас сонгосон байгаа тийм. Тэгэхээр би одоо энэ одоо нийслэлийн өргөө амарч газар маань Монгол улсын ууган амарч газар байгаа. 90 жилийн тийм 90 жилийн түүхтэй 2018 онд 90 жилийн хойг тэмдэглэж байна. Ийм сайхан амарч одоо ууган амарч газарт энэ олон жил 35 жилийн бол ажиллаж их баригчээр бол ажиллаж ирсэн олон сайхан ахмад ийм их баригч олон сайхан доктор багш нартай ингэж ажиллаж энэ олон жилийг бол ажиллаж ирлээ. Өнөөдөр би нийт 16,000 хүүхдийг их барьж авсан хэч нь болоод байна. 16,000 гэдэг бол маш их таа юм тийм ээ. Тэгэхээр их баригчийн жаргал юундаа байдаг вэ? Энэ бол хорвоодоос нэгэн шинэ хүнийг төрүүлж, эх орны ирээдүг бэлтгэж гаргаж байгаа бараг одоо хоёр дахь ээж нь гэж ойлгож байна шүү дээ тийм ээ. Тэгэхээр тас жаргалаасаа энэ сайхан мэдрэмжээсээ үзэгштэй хаваалцаж хүмүүс төдийлөн мэдэрдэг үе ээжүүд л одоо тэр үедээ мэдэрдэг тийм ээ. Заавал аавуудаас тодорхой хэмжээнд мэдэрдэг гэж ярьдаг. Тас үзэгштэй хаваалцаа. Миний мэрэгжил бол маш сайхан мэрэгжил. Яа тэгэхээр дандаа айл гэрт ажрал бэлгэлдэг үр хүүхд гэдэг нь айл гэрийн ажрал бөөр бөөн баяр баясгалан байдаг. Аа ингээд бол хүн болоод ирэхтэн би их хэрэгч хүн болвол хамгийн анх ээж авсан өмнө гардан тосон авдаг. Анхныхаа амьсгалыг аваад час хийж уйлахаар л одоо бидний бүхэл баярлахгүй нэг ч хүн байхгүй. Ээж нь хүртэл баярлаж бид нар бол тэр баяр баясгалан бол угаалтч тийм сайхан ажралыг бол бид нар дандаа мэдэрч ажилдаг. Энэ бол үнэхээр сайхан бахар сайхан хүн мэдлэн гэдэг бол тий. Ачаал ер нь өдөрт их баха. Ачаал бол маш их. Манай амарч газар бол 2014 оны ажил байдлаар бол нийт манай нийслэл өргөө амарч газар 16,000 ихийг эсмэд амарчулсан. 2015 онд 15,906 ихийг амарчулсан. Өнөөдрийн байдлаар 4,090 их амарчад байна. Тэгэхээр зэрэг бол ачаал бол маш их байдаг. Гэхдээ бид нар бол бас бүхэл одоо нөт болцоогоо ашиглаж бол үр чадвар бүхэл одоо таа ягаар ажиллаж болол их нэр агавал юм цусмж үйлчлэгээ үзүүлж эсвэл энэ дамарч болдог байгаа тий. А хичнээ одоо их баригч ажиллаж байна нэг. За нийслэлийн өргөө амарч газарт бол 53 их баригч байдаг. А нэг ээлжинд бол 4 их баригч ажилладаг. Тэгтээ хоногтой бол 35-аас 40 их амарч байгаа. А тий ачаал тий ачаал их байдаг. А манай төрөх газар гэдэг бол бас ачаалал их байна гэдэг бол бас айгүй юу нөгөө талдаа бол одоо төрөх газар бол маш их халдваргүйтэл ариутгал цэвэрлэг дээд зэргээр ариун байх ёстой юм газар. Тэгэхээр ачаалал ихээс болж одоо бас ихийн одоо ор төр хөрцөхгүй байхаар тэгэл янз бүрийн асуудал бол маш их байдаг. Гэтэл бол бид нар бол маш их хүчтэй ажиллаж бол ажиллаж байгаа. Сүүлийн үед ялангуяа нэг хүүхдийг мэндэлсэн дараад нь 2 цаг ээжт нь ингээд нь тэрүүлдэг болоод байгаа шүү дээ тий. Тас энэ сүүлийн үед манайхан бас яг энэ их баригчтын үед шинээр одоо хэрэгжүүлж байгаа ажлууд юу байна? Яг энийг бол нэгдсэнсний байгууллагын хөгжлийн хөтөлбөрийн ус бол би сонсч байсан байна. Яг энэ аймаг бол дэмжиж байсан тий. Танаас хэрэгжиж байгаа хэрэг тий. 2015 оноос их бол эмч ихийн асарга сувилгаа гэсэн нэгдсэнсэн үндэсний байгууллагын одоо энэ югаар бол төслөр бол бид нар бол бүгэ л одоо эхчүүд одоо энэ эмчийн асаргаагаар бол дөнгөж төрмөгцсөн хүүхдийн одоо ээжийн тээжин дээр нь тавиад их үрийн холбоог сайжруулах мөн одоо их хүн үрэ хайрлах тэгээ одоо дулааны одоо
алдагдлаа сэргийлэх тэг олон талын ашиглалттай хоёр цаг ээжнэр нь одоо яаран одоо амлуулахгүй ээжт нь одоо юм сайхан ариун холбоог үүсгэж бол байнга ажиллаж байгаа гэдэг тийм нэр тэгж хэлж та сая энэ бол их үрийн найрамдтай холбоог бий болгож чинь гэж ярьжин тийм тэр магадгүй зарим тохиолдолд нэг гонхтой зүйл гэдэг нь штэ төрсэн дарууд нь өөр хөвгтэй айчдаг тийм тэгэхээр энэ хоёр цаг гэдэг бол бас их чухал өөр нөлөөтэй цаг байх нь юм шүү дээ тийм маш чухал тийм ээж бол хүүхдээ дүнгэж аваад ингэснээр нөхөд маш ихээр хайрладаг хүүхдээ хараад бахархдаг тийм маш их сайхан сэтгэл төрдөг. За тэгэхээр би бас таны студидтай урьсныхаас хөдөө орон нутгаар бид нэр өчигдөр холбогдсон л да. Тэгэхээр хөдөө орон нутгаар ер нь хичнээн хүүхэд мэдлэлтгийн за бид Булган аймгийн жишээ олгож авсан байгаа. Тэгэхээр Булган аймгийн нэгдсэн эмнэлгийн их барих их баригч за багийн эмч инх тоётой утсаар холбогдох гэж байгаа. Төвний хувьд бол бас л тантай адилхан салбартаа 30 гаруй жил 33 дахь жилдээ ажиллаж байгаа ийм хүн байгаа. Тэгэхээр өглөөний мэд түргээд хоёлоо холбогдё. Та бас асуулт асууж олно. Хөдөө орон нутгад яа хичнээн хүүхэд мэдлэлөө юунд одоо анхаарч ажиллаж байна гэдэг. Өглөөний мэд түргийн их та яа гэж? Өглөөний мэд. За та бас өнгөрсөн шөнө ажилласан байгаа. Тэгэхээр Булган аймгийн хэмжээнд одоо хичнээн танай эмнэлгийн хэмжээнд өчигдөр шөнө хичнээн хүүхэд мэдлээд байна. Булган аймгийн нэгдсэн эмнэлгийн одоо энэ эхлээхэн институтын клиенти яа одоо эхлээхэн гэдэг. Манай аймагт одоо өнгөрсөн шөнө одоо 3 их мэдлэл одоо 2 хүү 1 охин мэдлэл. Оо за ямар баяртай юм даа шүү. Тэгээд одоо энэ дэлхийн хэрэгцээ өдрийн тохиолдол нэрлэгдсэн өхтөө энэ өдрийн баярын мэнд төргий. Тэгээ би их хэрэгс мэдлэлээр одоо энэ 33 дахь жилдээ ажиллаж байгаа тохиолдол. Энэ хугацаанд нийтдээ одоо 4055 ихний яраг одоо 9000 амар зүүн айл гэж аз жаргал бийлгэж байгаа та баяртай байдаг. За. Та асуух асуулт байгаа яа. Булган аймгаас сонирхол багт тийм ээ ингээд их хөдөө орон нутгаар тийм ажилласан жийл бас одоо тийм бас адилхан л юм жихийн асарга сувилгаа нэг шаар одоо нэхнэрэд тусламж нэг шаардлага тусламж үүсгээг адилхан л одоо бас үзүүлж ээж дээр нь тийм төрс төрөнгүүт нь тавьчих бас ажилладаг баха гэж л бодож байна. Бид нар одоо энэ л югаарлал ажиллахыг л бүх л одоо их хэрэгснэр бол одоо юу яаж байгаа эрмэлзэж ажиллаж байгаа тийм. Инхтая эмчээ ер нь ачаал их ах уу танад? Манад бол ер нь ажлын ачаал бол ер нь их үедээ их бага үедээ бага. Нийтдээ бол ер нь ерөнхийдөө бол өсөлтөө бол нэг нийтэд одоо нэг 5-6 инженераг амарч яадаг. Ааха. Ага магадгүй жилд нэг 5-6 жилдээ нэг 750 гаруй орчим хүлээлдэг. Ааха. Тэгэхээр Булган аймгийн хувьд бол ялангуяа энэ их барих одоо энэ эмнэлгийн асуудлаа бараг жил гарны өмнө бол сайжруулсан бас төрх имлэгтэй болсон байгаа тийм ээ. Тэгэхээр тоног төхөөрөмжийн хүрэлцээ ямар байна вэ бас? Манайд ерөнхийдөө одоо энэ шинэ имлэгтэй болсноор одоо бас нөгөө эхнэр асарч тусламж одоо үйлчилгээ сайжруулсан. Ерөнхийдөө одоо энэ дутууны яраа инкватор матер бол одоо хүрэлцээтэй орны гинтэй чих хүрэлцээтэй болсон. Шинэ имлэгтэй болсноор бол одоо хүмүүс багтаад ер нь ажил үйлчилгээ сайжруулсан байна. Гоё имлэгтэй болсон байна. Дүнгүү апартивчид бол одоо өндөр байгаа. Ахаа, ихэнх имлэгдэл бол буурсан баг тийм ээ. Ихэнх имлэгдэл манай аймагт ер нь хатсангүй байдггүй. Ахаа. Ахаа. За, өглөө эртлэн бас бидэнтэй холбогдсон танд баярлалаа. Та сайхан баярлаарай. За, баярлалаа. За, баярлалаа. За тэгэхээр ерөнхийдөө саяны яриараа сонсож байгаа нь би яг сурвалж ижсэн юм л да. Булган аймаг яг юм шинэ одоо төрх имлэгтэй болоод тоног төхөөрөмж шинжилгээд их сайхан болсон байсан. Тэгэхээр яг имлэгийн хувьд бас энэ орчин нөхцөл сайн байхнаас төрж байгаа ээжийн хувьд бас их сэтгэл зүйн хувь сайнаар нөлөөлдөг бас 9 мэнд хүүхдэд байж болж өсөхөд чухал нөлөөтэй байх тийм ээ. Тий. Өнөөдрийн байдлаар манайх бол гадаад харилцаагаа бол маш манай амарч газар бол өргөжүүлж байна. Франц улс, Тайван улс, Япон улстай бол яаж харилцсан одоо бид нар туршлага сулцаж тэр оронд очиж ажиллах. Би гэхдээ одоо 2012-нд Франц улсад 1 сарын хугацаатай ажиллаад туршлага сулцаад мэрэгчлээ дэвшүүлээд ирсэн. Ингээд одоо өөртөөхөө үйл ажиллагаанда энэ одоо гадаад одоо стандартын дагуу олон улсын жишгт нийцж ажиллахын төлөө бид нар бол цаг үргэлж бол тасралтгүй сургалт явуул залуу бас өвчнээ бэлтгэж ингэжл ажилладаг. Тэгэхээр ихэнх индигдэл бол сүүлийн жилүүдэд буурсан. Ялангуяа энийг бол олон улсын түвшинд бол манай улс маш өндөрөөр үнэлэгдэж байгаа шүү дээ. Ихэнх индигдлийг бол эрс буулгасан орон байгаа тий. Тэгэхээр мэдээж зарим үед эмчнэрийг бол шүүмжилдэгэлдэ зарим алдаа дутагдал гарлаа гэдэг. А гэхдээ энэ бол мэдээж эмчнэрийн ур чадварыг дээшлүүлэх сургалт байх, материаллык бааз байх, зачааллыг ингэж тэнцвэржүүлэх гээд олон хүчин зүйлээс л нөлөө гарч байгаа үр дүн баг тийм ээ. Тий.
Танахын хувьд одоо бол ер нь бол ихийн эндэгдлийг бол бууруулах чиглэлээр бол аа одоо тэгж ажиллаж л бүхэл одоо сургалт зөвлөгөө тэгэл бид нар эмч ер нь лихвэрч бүхэл хүмүүсийн юм бол тасралтгүй сургалтаар ажиллаж байж тэгээд ажлаа дээрлүүлж залуу болсон өвчнөө залуу халаагаас залуу болсон өвчнийг бол байнга одоо сургаж багшаавын харилцаатай байнга сургадаг. Нэг бол бидний мэрэгжил бол маш одоо өрмс мэрэгжил хоёр хүний төлөөл зогсдог тийм ээ. Тэгэл тэдний одоо эрүүл мэнд аа тэгээд эмнэлгийн тусламж үйлчилгээ бүхий л асуудлыг бол бид нар бол хариуцлаа одоо гардан үйлийг хариуцж ажиллаж байгаа учраас энэ мэрэгжлийг бол маш сайхан өндөр тааж маш их ур чадвартай өөрийн одоо мэдлэг боловсруулалт дэвшлүүлж аа тэгээ маш их бидний онцлог бол маш их шалмаг хурдтай байх мэрэгжил. Ягд бол манай одоо их барихын мэрэгжил бол маш хурдан хугацаанд шийдэгддэг юм асуудал учраас маш шалмаг маш их сэргэлэн маш гавшгай маш нимба цэвэрч юм байх л одоо дээд зэргийн одоо халдвар гүйтэл хариуцлага цэвэрлэгээ тийм орчинд л одоо их нэрэг эсэм мэнд амарч болох юм өргөл одоо хариуцлагатай явах ажлыг л бид хойш одоо залуу үедээ өвлөж сургаж л цаг үргэлжлэх заа сургаж явдаг. За баярлалаа. Та яг бас хит удааг байгаа тийм ээ төрийн дээд шагнал алтан газ одонгоор ингрэм байл алах зүгээр. Тэ энэ хитэ байлаа. За сая эмчлэрийн баяраар 3 сарын 30-нд төрийн хотын шагналаар болоо шагнагдсан байгаа. 16 мянган хүүхдэг бол энэ 35 жилийн туршид их барьсан гэдэг бол бас л ийм гайхамшигтай шагнал авахар л одоо гавьяатай юм байна. Танд бас баярлалаа. Тэр 16 мянган хүүхдүүд өнөөдрөөс тань тэдний төлөөлөл таныг бас үзээ сууж байгаа. Тийм. Би тэгэхээр тэр одоо энэ олон жилийн хугацаанд их барьсан хүүхдүүд бүгдээрээ л бахархаж явдаг. Улс их орондоо их бүтээгэл те альж бүхэл салбарт ажиллаж эндэр сурч байж байгаа. Тэгэл зарим нь бол одоо ингээл холбоотой. Заримдаа заримыг танихгүй годомж нь таны их хэрж асан хөөгчүүдээ гэл ингээл явж идэх тий. Тэгэхээр бол тий. За үзэгчдээ та бүхнийгээ бид ихнийхээ зочинтой уулзлаа. Өнөөдөр за дэлхийн их баригчдын өдөр байгаа. Тэгээд 16 мянган хүүхдгийг бол их хэрж авсан юм туршлагатай оюун чимэг юмчигээ та бүхэнд уулзлаа. Тэгэхээр та бол өөрийнхөө хүүхдүүдээс гадна бол 16 мянган хүүхдэд их хүн багсна. Таны ажил үйлсэд амжилт хүсье. Баярлалаа. Ингээд би олон улсын их хэрэгчнэрийн баярын өдөр ингээд нийслэлийн өргөн амарч газрын одоо нийт их баяр эмч их баяргч нар мөн мэрэгжил нэгтэй их баяргч нартаа одоо эхнэрэг эмчилгээ зөвлөмж үзүүлэх эсэн мэнд амарчлуулах энэ сай хариу үйлстэй улам их амжилт гаргаарай гэж хүсэе. За баярлалаа танд амжилт хүсье.